жирийн бичгийн цаг ташаалын хэвлэлгүү? Хэвлэлийн чанар болон принтер үргэлж тоглож байна уу? Харин та одоо ямар ч санаа зовхгүй зүйл юу боллоо? Яагаад гэвэл ColorLock дэвшил технологи бүхий дэлхийн брэнд HP цаас Монголд орж иржээ. HP цаас нь хамгийн сайн, хамгийн чанартай хэвлэлд зориулагдсан бүтээгдэхүүн. Дэлхийн 43 орнд албан ёсоор худалдаалагддаг HP брэндийн цаас нь 100% нөхөн төвчлсөн оймодноос гаргадаг тул байгальд хор хөндөлгүйгээр бүтээгдсэн цаас юм. Жирийн цаастай харьцуулахад хэвлэх болон хувилах төхөөрөмжийг хамгийн бага бохирдуулдаг тул таны болон танай байгууллагын хэвлэх хувилах төхөөрөмжүүдийн эдлэгээ гүрцэтгэн. Дэвшилт технологи бүхий дэлхийн брэнд HP цаас Монголд Golden Brand.